хүлэг сонирхох залуустай энэ орой мэндийг хүргэе. Хотор ньс нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Энэ удаагийнхаа дугаараар Баха Монголиа оффроуд уралдаан дээрээс хийсэн сурвалжлагын нэвтрүүлгээ үзүүлье. Олон улсад зохион байгуулагдаг Баха олон төрөл бартац замын богино зурлааныг энэ жил анхудаа Монголын автомастеруудын холбоо, Монголын автомашин мотоцикл сонирхогчдын холбоо хамтран зохион байгууллаа. Баха Монголиа уралдаан холын зайн ралли тэмцээнд мотоцикл, жип, УАЗ Английн тамирчдыг бэлтгэх, цаашаа энэ тэмцээн болон тамирчдын ур чадварыг дээшлүүлж, олон улсын зэрэглэлд хүргэх, оролцсон тамирчдыг гаргасан амжилтаар нь цол зэрэгт хамруулах зорилготой байна. Энэ тэмцээн нь Монгол анхудаа автоспортын шинэ төрөл болж анхудаа Монгол зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энэ тэмцээний маань хувьд болохоор 50 км-ийн тойрог замыг 3 удаа тойрсноор нийтдээ 150 км замыг тамирчид байх хэрэгтэй. Энийхээ дагуу Баха 150-с нэрлсэн байгаа. Тэгээд тэмцээний маань хувьд болохоор эхний хоёр гараа өчигдөр болж өндөрлөө. Өнөөдөр үлцэн сүүлийн гараа маань болж одоо ерөөхдөө дуусчихна. 56 орчим одоо тамирчид Алхурцан доор шүү орж ирсэн байгаа. Тэгээ одоо тэмцээний дүн өгч байгаа. Юу нэн Баха оффроуд тэмцээн маань ямар өчрөлттэй тэмцээн маань хүмүүс бас яг бусад төрлийн ралли, кросс интервью бол бас мэдж байгаа шүү дээ. Яг энэ жил анх удаагаа Бажа зохион Баха зохион байгуулагдаж байгаа бас онцлог. За энэ Баха тэмцээний маань хувьд болохоор Америкийн нөгөө Баха гээцүүлд болдог уралдаанаас сэтгэлсэн иргэдийн спорт автоспортын төрөл болоод Америкт болон бусад орнуудад хөгжсөн байгаа. Энэ утгаар нь Баха гэж нэрлээд. За энэний давуу тал нь онцлог тал нь гэхээр тодорхой нэг зайд GPS-ний цэгүүд өгдөг. Энэ цэгийнхаа дагуу тойроод уралддаг байгаа. Ралли гэвэл болохоор зураг уншаад дээрээс нь GPS-ний цэгээр явдаг. Энэ болохоор ралли бол арай цөөхөн оног. Баг зайд тэг олон төрлийн тамирчдын уралдалтаар арай ялгаатай байна. Ерөнхийдөө раллитай төстэй гэж болно. Тэг ралли бол зайны хувьд бол арай баг зураг уншдаг давталтай. Тэгэд энэ ерөнхийдөө зорилго нь болохоор энэ төрлийг шинээр хөгжүүлэх раллид уралддаг тамирчдыг бэлтгэх раллид одоо энд оролцсон амжилттай орсон тамирчдыг раллид олдох одоо уран зөргөө гэж хэлдэг юм тий. Тэр талаас нь бэлтгэх юм зорилготой. Мэргэжлийн тамирчдаас гадна энгийн машинтай хүмүүс орж амлаа шүү дээ. Мэргэжлийн тамирчдаас гадна энгийн тамирчтай оролцож байгаа энгийн автомашин, суудлын тэрэг, тэгээ моцикл сонирхдаг төрлүүрийн хүмүүс оролцож байгаа гэдэг тоглолт. Энгийн машин гэдэг нь болохоор тухайн тамирчин өөрийнхөө сонирхлоороо машинаа бэлдээд аюулгүй байдлыг хангах үүднээс каркастай ийм машиныг энгийн машин, жип машин ангилж оролцож байгаа. Бус машинуудын хувьд бол мэргэжлийн уралдааны зорилттой олон улсын шаардлага хангасан уралдаанд оролцдог ийм машин мэргэжлийн гэсэн ангилалтад оролцож байгаа. Долоон төрлөөр оролцсон шүү дээ. Долоон төрлөө ямар ямар төрөл гэдэг энэ үзвэртэй холбоотой. За долоон төрөл мөн болохоор мэрэгжлийн жип ангил гэж байна. За ер нь болохоор олон улсын тэмцээн болон дотоод дээр ралли тэмцээнд уралддаг ийм шаардлагын стандартыг хангасан ийм машин болохоор мэрэгжлийн жип гэж байна. Энгийн жип гэдэг нь болохоор мартац зам зориулагдсан, тоног баг зэрэг тоноглосон. Тэгээд аюулгүй байдлын үүднээсээ каркастай хамгаалах хэрэгсэлтэй үстэй ийм автомашин болохоор энгийн гэж байна. Нөгөөх нь болохоор суудлын автомашин. Суудлын автомашин нь болохоор яг уралдааны раллигийн ч юм уу Баха стандартыг мөн хангасан, аюулгүй байдлыг хангасан тодорхой бартаг тулах чадвартай энгийн суудлын машиныг бодвол моцикл болохоор дотор нь 2 ангид дууцаж байна. 350 км/ч-аас дээш 350 хүртэл 2 ангилаад сүүлийн 7 ангил нь болохоор 4 дугуйт ATV гэсэн ангилаар явагдаж байна. Ийм 7 ангилаар явагдаж байна. Энэ жил цаашлаад ямар уралдаан тэмцээнүүд болгох вэ? Бас дээрэс нь Баха маань жил болгон одоо дарааллаж уламжлал болгон зохион байгуулах гэсэн юм байна. За энэ Баха тэмцээнийг бол бид нар энэ жил анх удаа хийж байгаа.
Одоогийн байдлаар бүтэн олдсоо тэмцээний тоо энэ төрөөс харахад бол мэдээж хил болгоо зайлшгүй зохион байгуулах юм шаардлага гарч байгаа. Тэгэхээр бидний зүгээс бол одоогоор бол жил болгоо зохион байгуулалт төлөвлөж байгаа. За энэ жил болох манай автомат сурталтын холбооноос цуврал одоо манайхны ярьж байгаа УАЗ 469-ийн тэмцээнүүд аа тэгээд моцикл эндуро гэдэг тэмцээн юм болж байгаа юм тэмцээнийх юм. Аа тэгээд жил болгоо уламжлалт болгоо зохион байгуулалт мастер ралли гэдэг тэмцээн цуврал салбарт зохион байгуулалт төлөвлөж эхэлж байна. Баха Монголын уралдаан 2 өдөр амжилттай болсон бөгөөд бүх төрөлд нийт 3 гараа гарч уралцсан байна. Тэмцээнд УАЗ 469, энгийн жип, тусгай тоноглосон уралдааны буюу мэрэгжлийн жип, седан, ATV буюу 4 дугуйт, 350-аас дээш хөдөлгүүрийн багтаамжтай мотоцикл, 350 хүртэлх хөдөлгүүрийн багтаамжтай мотоцикл гэсэн төрлүүдээр оролцсон юм. Баха 150 Master Cross уралдааны гараа бүр 50 км тойрог зам байсан бөгөөд нийт 3 гарааны 150 км замыг тамирчид хурд хөөж ахвалцсан багаараа сорилоо. Анх удаага зохиогдож байгаа тэмцээнд нийт 90 орчим тамирчин оролцсон байна. Гэ шаур сидэр л жоохон тийм үү. Тэгтээ ерхэд алгаагүй. Ер нь эмхтэй хүн тэр болох юм бас юм офроуд уралдаанд оролцоод идэв үү. Ер нь ралли ч юм уу тийм бусад төрөл яагаад энэ спортыг сонгох болсон юм бол яагаад гэвэл энэ дотор ихэнх нь эрэгчүүд байгаа шүү дээ. Юу би өөр спортоор хичээлдэг л дээ. Тэгээд машинаар уралдаж байгаа миний 3-р уралдаан. Хамгийн анх 69 сар уралдаж исэн. Тэгээд түрүү жил нисэки ралли гэдэг юмс оролцсоо тийм 3-р уралдаан. Машинаар уралдаан одоо өмнөх оролцож исэн уралдаануудаас чинь ямар хуу зохион байгуулж юм уу зам талбайн талаас ямар хуу ерхэд олцсон дээ. Тэгээд яг 408 өдөр нисэки халын зам уралдаан байсан болохоор одоо нэлээ юм одоо зам болгон өөрөөсөө нэлээм сурч авсан. Тэгээд тэр хоол үнийга саний богино зам уралдаан дээр ашиглах хичээсэн дээ. Хугацаа хэр 35 минутаар орч гисэн баха. Яг сүүлийнхээ сам ийцэнгөө. Эхний гараанд 89 тамирчин гарч, хоёр дахь гараанд 79 тамирчин гарсан юм. Харин хамгийн сүүлийн гараанд 68 тамирчин гарсан бөгөөд техникийн нөхцөл байдлаас хамаарч оролцогчид хасагдсан байна. Тэмцээний гараа УАЗ 469 машинаар эхэлсэн. Тэмцээн сайхан боллоо. Монголын автомастерүүдийн холбоо, Монголын машин мастерүүдийн холбоо нэгдээд энэ БАЖА 150 гэдэг уралдааныг зохион байгуулсан. 7 төрөлтөд зохион байгууллаа. Тэгээд авар ослоггүй сайхан уралдаан болж 7 төрлийнх нь аваргууд нь бүгд шалгараад УАЗ төрөлт төрүүлсэн. Хүүхдээс гоёлоо уралдаа төрүүлсэн. Уралцсан. За тэгээд энэ кросс гэдэг энэ богны зайн 2-3 км уралдах уралдаанд бас төрөө зааврыг олж ирсэн. Аа тэгээд чибер 3500 км уралдах холын зам уралдаанд бас төрөөж үзсэн. Тэгээд энэ тэмцээнд анх удаа зохиогоод энд анх удаа төрүүлсэн та баяртай байна та. Аа
ахаа. Тэгээд өмнө нь л богн холын замд оролцсон юм байна. Энэ удаагийн хол бартаата зам байсан шүү дээ. Бартаасаад хэр вэ? Аа, ер нь бартаасаата шавар устай, бартаасаата уруутай, өксөртэй 50 км газар дээр нь ихэл нэлээд сайн тооцож бас донслого бүх юм тооцож явж орж ирлээ. Тэгэхээр энэ талаас нь нэлээд хуваалцаж бас нэгдүгээр бас нэлээд өрсөлдөгчтэй байсан шүү дээ. Тий. Энэ одоогийн энэ жилийн тэмцээн маш өрсөлдөөнтэй. Тэгээд зам цаг бүхэл юм аягүй сайхан байлаа. Өрсөлдөгч нар маань аягүй чадлтай нам мундаг залуучууд байлаа. Энэ төрд орж нэгдүгээр эцэнд аягүй баяртай байна. 21 минут. Аа, зам төрөнд хоёроо. Зам тэгэл янз бүрийн зам байлаа. Дов сондуултай зам байлаа. Тэмүүжинг гүнзгий жаалга байла, шавар байла. Тэгээд тэр бүдэг туула гараад нэгдүгээр дэрсэн байх юм байна. Седанны төрөл гэхэд өөрөө машин уусан шүү дээ. Тий, өөрөө машин. Энэ машиныг манай найз олон жилийн мастер Болбаатар өөрөө ахтай аавын дамжинд хорлогоогээд манай автоспортын бүгдээрээ мэднэ. Өөрөө хийсэн машин байгаа. Яг Монгол хүний уурханаар өөрөө хийж би бас болсон машин байгаа. Өөртөө хийсэн болохоор бас нөгөө нэг идэрэл гинтл юм хамаад одоо ингээд тооцоолж авахд илүү амар байсан. Ер нь бол тийм гэж итгэж байна. Тэгэхээр Монгол хүний ухаанаар бүтсэн юм чинь Монголын ха замд харуулсан хэзэн байгаа. Тэр тал дээр айгуу давуу байгаа. Бас. Ер нь юу дундаж хурдтай ямар хурдтай вэ? Тэгээд бусад оролцогчдийнхээ талаар бас жоохон ярив. Дундаж хурд за нэг 100 гаруй км, шуран замдэр 100 гаруй км гэдэг 110 км тийш. Тэгээд бусад ерс оролцогч гэдэг шинэ хүүхдүүд орж ирсэн. Одоо тэр багийн багийгээд ангиллаа гэсэн. Тэр хүмүүс бүгдийн машин бат айгүй сайн байлаа. Монголчуудаас одоо машин хийж чаддаг болсон байна. Тэмцээний нэгд өдөр эхний хоёр тойрог замын уралдаан болж дараагийн өдөр сүүлийн гараан гарсан юм. Харин финалийн тойрогт өмнөх хоёр гарааны эсрэг зүвт гарч уралцсан. Тэмцээн уралдаанд орсон сэтгэлээс аваалцаа. Баярлалаа. Энэ удаагийн тэмцээнд орсондоо маш их баяртай байна. Тэгээ манай Монголын автомастеруудын холбоос үнэхээр сайхан тэмцээн зохиолоо. Тэгээ энэ машин моцигэл бүх төрлөө амарсан. Үнэхээр олон төрлөө анх удаа зохиосон гэхэд бол үнэхээр сайхан тэмцээн боллоо. Замын хөвч гисэн гоё боллоо. Өмнө өөрө энэ ийм төрлийн урлаан тэмцээнд орж ийв үү? Энэ удаагийн юугаар онцлог вэ? Өмнө нь бол ийм төрлөөр яг уралдаж байгаагүй. Зөвхөн бартаат замын тойрог 1 км гарна. 2 км-ийн тойрог замыг л тойрч уралддаг гэсэн. Тэгээ ийм баха 150 гээд одоо 150 км уралдаанд бол орж байгаагүй юм холын зай анх удаагаар орж байна. Өмнөх хоёр тойрог, сүүлийн тойрог хоёр ер нь хурдны хувьд, минут цагийн хувьд тэр ялгаатай. Ялгаатай хамгийн ихний гараан дээр жоохон алдаж явсан байсан. Тэгээ хоёр дахь гараанс ихээ өрсөлдөгчөө хэдийн хугацаатай явж гэн, ямар зайнд явж гэн гэдгээ мэдээд илүү шахаж явсан. Тэгээд моциклийн хүчээр бас жоохон арай дутуу байсан учраас тэгээд бүр илүү шахаж явах хэрэгтэй байсан учраас нэлээд хичээлээ. Энэ тэмцээнд орох гэж хэр хугацаанд бэлдсэн бэ? Энэ тэмцээнд орох гэж яг мотоциклоо унж бол бэлтгэл хийгээгүй байсан. Тэгэл нэг удаа энэ зам дээр ирж мотоциклоо унж утсан. Нөө өвлийн хугацаанд бол мотоцикл унаагүй. Бэлтгэл бол зөвхөн нэг бие хүчний бэлтгэл хийсэн. Одоо спортоор хичээлээ тэр болж байгаа юм. Одоо 14 дэх хичээлтэй байна. Баярлалаа. За тэмцээн
тэмцээн маш сайхан болж өнгөрлөө. Зам ч бас сайхан байла. Тэнгэр ангаач гоё сайхан ирвээ гээд ер нь тэмцээн бол гоё. Үргэн дэлгээр айгүй гоё байла. Би энэ удаа ATV зөвлөхөд Монгол анх удаа ер нь энэ зүйл орж байгаа байхгүй. Энэ зүйл түрүүлчихээд нэг тоостой саяла байна. Замын хувьд батлах санхүүг зам бол ер нь бол агай яг байдаг л зам байсан. Тэ зам байсан. Гурван тарыг авсан учраас эхний хоёр тоод яриа татсан мэт. Аа ер нь бол тэгээд тэгээд чадах юм уу бүгдийг нэгээд ороод ирсэн дээ. Зам бол сайхан байсан. Тэгээд хамгийн гол нь энэ шин төрөл гэдэг утгаар би орё те. Энд үүнд нөгөө нэгдэж байгаа тийм тэгж авсан. Автоспортын тамирчнаас ур ухаан, нөхцөл байдалд хурдан ажиллах болон жолооч уур чадварыг маш их шаарддаг спорт юм. Бахаа Монголиа 2014 тэмцээн анх удаа зохиогдож байгаа ч гэсэн тамирчид идэвхтэй оролцсон энэ төрлийн тэмцээн уралдаа манай дутагдж байсныг харуулж байна. Харин зохион байгуулагчид энэ тэмцээнийг уламжлал болгон зохион байгуулах талаар ярьж байсан юм а. Болж нийт 7 төрөл 21 шилдэг тамирчныг шалгаруулж ажиллагаа автуулсан. Дотор нь нэвтрүүлгийн нүдэн дугаар өндөрлөж байна. Дараа